халмаг бутархайг дөрслөх аргуудыг авч үзье. 2 бүхэл 8-ийн 1 гэсэн халмаг бутархай өгөгдсөн байна. За, жаахан сонирхолтой болохын тулд өгсöntөгөө 2 бүхэл 4-ийн 1 болгочихъя. Эхлээд бүхэл хэсгийг нь авч үзье. За, 2. 2 гэдэг нь 2 бүхэл гэсэн. За, хэрвээ чи хусчихъявал үнийг дөрслөж болно. Энд бүхэл хэсэг тус бүр өгөгдсөн байна. За, тус бүрийг нь 8 тэнцүү хэсэгт хуваасан байна. За, иймд энэ 8/8 гэсэн үг. Тэгэхээр үүнийг ингэж хийнэ. Тэгэхээр 2 гэдэг бол энд байгаа нэг бүхэл мууж. За энэ бол 1. Энд байгаа нь бас нэг. За тэгэд 2 буюу 2 бүхэл болно. Энэ бол 2 бүхэл. За тэгэд бидний мөнгө 4-ийн 1 байгаа. За энэ сүлийн бүхэлэ энэ 8 хэсэгт хуваагцсан. За бүгдэрэг үнийг 4 хэсэг болгоё. Тэгэхээр энэ 4-ийн 1 4.2 4.3 За энэ дөрөөс 1-ийг нь бодно. Дөрөөс 1-ийг нь улбар шараар бодъё. 8-ын хэсгээс 2-н бодогдсон байгааг анзаараарай. Яг л гэвэл 4-ийн 1 нь 8-ын 2-тай тэнцэнэ шүү дээ. За ингээд би 2 бүхэл 4-ийн 1 гэсэн холимп бутархайг дүрсэлж ичлээ. За би дууныг хэрхэн задлж чадахыг харъцгаая. За би энд хэд хэдэн бутархай аваад юу болохыг харах гэж байна. Дүрслэх гэж байна гэсэн. Эхлээд бүгдээ 2-ын 1 гэсэн ботроо аав. За би үнийг хэрхэн төрслөх вэ? Хэрвээ би 1 бүхэл зүйлийг авбал түүнийг 2 хэсэгт хувааж болно. Тэгэхээр 2-ын 1 нь энэ хэсэг болно. За үнийг бодъё. За ингэдэг 2-ын 1 төрслөгдлээ. Эхлээд би 2-ын 1-ийг нэмжвэ. Энэ нь 8-ийн 4-т тэнцв. Энд 8 хэсгээс 4-ийг нь ботсон байна. Энэ нь ихнийг 1 бүхлийн яг хагас тат тэнцв гэсэн. За бидэнд ахиц гарч байна шүү. За одоо тэгвэл 813-ыг авч үзье. 813 нь ямар болох вэ? За эдгээр дөрвөлжин тос бүр нь 81-ийг дүрсэлж байгаа тийм ээ. Тэгэхээр би эдгээрийг бодож байна. Гэхдээ зөвхөн 1 2 3-ыг бодно. За дараа нь нэмээд бас 1 88-ыг бодцгаая. Одоо тэгэхээр 88 нь ямар болох вэ? За 88 бол 1 бүхэл пиууник эндээс эхлэе. Гэхдээ энэ нүдийг харахын бодаг вэ. За тэгэхээр үүнийг бодъё. 8.1, 8.2, 8.3, 8.4, 8.5, 8.6, 8.7, 8.8. Ингээд надад энд нэг бүхэл байна. Энд энэ бол 8.8. Ада тэгэхээр энэ нэг бүхлэгийг гармаа байна. Ягаад гэвэл би хоёр бүхлэгийг авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр 8.1 нэ энд байна. Ингээд нэмэх нь нэм 8.1. Энэ нь энэ энэ бол 8.1 тэгээд бас 8.2-ыг нэмнэ. За нэмэх нь 8.2. Энэ бол 8.1. Иймд 8.2 нь эдгээрээс 2 нь болно. 8.2 нь 4-ийг нэгтээ тэнцүү гэдгийг анхаараарай. Хэрвээ энэ 4-ийг 2 хуваал 2-оор үржүүлбэл гэсэн үг шүү дээ. 8.2 болно. За 1-ийг үржих нь 2 тэнцүү 2, 4-ийг үржих нь 2 тэнцүү 8. Иймчлээс 4-ийг 1 нь 8.2-тай тэнцүү нэмний нэмин харин нэг бүхэл гэдэг бид харсан. Одоо за өөр нэг бүхлийн 2-ын 1-ээр нэмэх 813, нэмэх нь 81 тэгээд бүгдийг нь нэмбэл нэг бүхэл болно. Яагаад вэ гэвэл 2-ын 1 8-ний 4-т тэнцүү тэгээд 81 байгаа бас 81 байгаа. Эдгээрийг бүгдийг нь нэмэх нь бол 8-ний 4-ээр нэмэх 813, нэмэх нь 81 энэ нь тэнцүү 8-ний 8 болно. За 4 дээр нэмэх нь 3 нэмэх нь 1 тэнцүү 8 ингээд 8-ийн 8 буюу 1 бүхэл. За ингээд та энгийн бутархайг нэмэх болон здлаг талаар өөр юм гэсэн төсөөллтөй болсон байхаа гэдэгт их хэлтэй байна.